За хай. За бичлэг хийгээгүй аймар удсан байна. Юу байна? Бид нар өнөөдөр backpack review хийж байна. Стримт явж байна. Тэгээ стримний чат ингээд энэ баруун уу? Баруун та нартай мэндэлж байна. За backpack review гэж юу юм бэ гэнгүүтээ энэ бол 4 сар хүлээгдсэн контент. Discord сервер дээр backpack review гээд channel бол нээгээд бол 4 сарын өмнө бол би энэ контент хийх гээд төлөвлөж байна. Ер нь хичээл орж явах, хичээл ном сургууль те оюутан залуус бүгдээрээ цугларч явах үе. Тэгээ энэ хүмүүсийн ер нь бол цүнхэн дотор юу байна? Ер нь ямар цүнх явж гин? Ер нь бол хүмүүс хичээлдээ, ажилдаа ч юм уу цүнхэндээ юу авч явдаг тэрийг сонирхъя гээд 4 сарын өмнө би сэжижээ. Энэ тэ CTS яг үндэ тэ яг CTS-с 4 сарын өмнө алхаж ирсэн байгаа байхгүй. Хамгийн анхны хүн God say гинэ. Guys, миний бодлоор цүнхний брэнд хэрэггүй, доторх юмнуудыг шалгана гэж орж ирж байна. Мэдээж. Чиний ямар үнэтэй цүнх барьдгийг би сонирхох юм алга. Угаасаа. Чи ер нь үнэтэй цүнх барьдаг бол чи баян юм байгаа. Сонир. Дотор нь юу байгаа нь сонирхолтой байхгүй юу? Тэгэхээр бол чиний үнэтэй цүнхийг хэн сонирхоогүй байхгүй юу? За God say-ийн цүнхэн дотор юу байна? Хай. За ингээд Sonic-ийн цүнх. Sonic-ийн цүнх. Хамт Sonic-ийн цүнхтэй болохоор л зүгээр те цүнхний брэнд хамаагүй л юм байна шүү дээ. Го та юм чи хэдэн настай бэ? Аймар жоохон байхад ч гэсэн би бараг нээрээ Sonic Monica-ийн зурагтай цүнхтэй байхаас л ичдэг байсан. Би бол тэгэж бодож байна. Бүр бага байхдаа л тоодог байсан баг. Тэгэхээр дунд ангиасаа л би яг аль болох цулгай те ингээд элдэв янзын бичиггүй хар юм те. Тэгснэ одоо зүгээр ийм бодол өмсцээд шин. Тэ хүүхдүүдэд дагаж хүүхэд болно гэж чинь байхгүй юу? За тэ. За миний хайртай боорцог бол Sonic-ийн цүнхтэй, CDS бол Usopp-ын зурагтай занттай. Дотроо дөрвөн ширхэг дэвтэр байна. За дөрвөн ширхэг дэвтэр байна. Дотор нь хичээл орсон. За ямар ч байсан 12 утастай дэвтэр бол биш байна. Тай. Тэгээд тийм ном байна. Тэр нэг цаастай. Энд юу байна? Энд салфетик байна. Салфетик байна. 8 дугаар анги юм уу? Йоо 8 дугаар ангийн хүүхдүүд нэр ингээс Sonic-ийн цүнхтэй байсан. Эсвэл is Sonic good? Тэ? Is Sonic тэ Sigma shit болсон юм уу? Тэ Skibidi Toilet Sigma тэ Aura Maxer shit болсон юм уу? На Sonic is drill shit. Аа hip hop shit. Hip hop уу? За за за. За энд бол гэртэгний цол толго байна. Геометрийн хичээлээр эсэл байна. Ингээд Аа, өнгийн харандаатай эрэгтэй хүүхдүүд шээс байна. Гэтэ яг энэ бол 9 сарын эхлэлд болохоор өнгийн харандаатай байж магадгүй л. Одоо бол 4 сарын дараа бол өнгийн харандаа байхгүй болсон байх. Мэдэхгүй. Би бол 10 жилдээ бол өнгийн харандаатай байсан бол мэдэхгүй байна нээрээ. Энэхүү бичлэгтээ хамтарч байгаа GG Drop-д баярлалаа. GG Drop нь Counter Strike тоглоомд байдаг кейснүүдтэй адилхан хайрцаг нээдэг loot box сайт. GG Drop дээр та бүхэн кейс нээж дуртай бууныхаа skin хожиж болохоос гадна trade up contract хүртэл хийх боломжтой байгаа шүү. Зүгээр кейс нээхээс гадна бусад тоглогч нартай бас ботнуудтай кейс батл хийж азаа үүсгэх боломжтой. Сайт дээрээ Steam-ээрээ бүртгүүлээд CTS 11 гэсэн промо кодыг оруулснаар 11% нэмэлт бонус авах боломжтой байгаа шүү. Нэмж хэлэхэд энэ бичлэгийг үзсэн хүмүүст зориулаад pin comment хэсэг дээр үнэгүй кейс болон spin wheel-ийн кодыг үлдээсэн байгаа шүү. Та нар тэрийг ашиглаад ороорой. За тэгээд бичлэгтээ эргэн орцгооё. За fix гинэ. Ваа, согоо хаядаггүй гай байна. Цүнхэндээ авч явдаг. Ундааны сав, усны сав хаяагүй байна. Урд нь болохоор нарны тос. Damn, нарны тос. Вау. Йоо, та нар чи гэхдээ гоо сайхан бол ертөнцийг аварчжээ. Миний үед байгаа сте манай ээж болохоор миний цүнхэнд ингээд салфетик өгч яваад үзээ. Тэгээ манай ангийн хөвгүүд бараг намайг салфетик авч явдгаар нь ингээд охиноор нь бараг охин мохин гэж боддог байсан чи. Одоо зүгээр те уруулны тос, гарын тос, те нарны тос бүгдийг авч явдаг болсон шүү дээ. За ZC LXT гинэ. За ер нь бол одоо ер нь нэг мөртөө цүнх стил мод уу. Нэг дунд анги алт анги руу ороод ирсэн чинь нэг тийм нэг юм цаанаасаа нэг тийм edgy нэг тийм тэ жоохон тухайн үед эмо мод байсан байхгүй нэг эмо тийм edgy тэ үс мөсөө ургуулсан хөвгүүд нь болонгууд нэг мөртөө цүнх үүрч мүрээл. За ерөөс нь гэтээ нэг мөртөө цүнх битгий үүрээрээ. Тэ та нар нэр нэг мөртөө цүнх үүрэл юм бол ийм гай болно шүү дээ. За ажил дээр нууцаар хийх гинэ бурами. За. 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 Тэгээд картнууд. За. Юу вэ? Юу гэсэн бэ? Юу уудаг юм гэсэн бэ? Өөй чи нэмэхдээ охин баг шиг байна уу? За, энэ бол гүд гар байна. Гүд гар. Хөөрхөн гар байна. За, чихэвчтэй байна. Гар арилгагчтай байна. Ууруулын будаг юм шиг байна. Гарын тос байх шиг байна. За, нэг толитой, самтай, тахианы самтай, үдээсний машинтай, уруул өнгөлөгчтэй. Аймар том пеналтай. Саяхан яадаг билээ? Сая чи ингээд нэг юм цоолдог машин, цоолдог юм өстэй. Аймар номнуудтай. За, герман хэлийг бас сурдаг юм байна. Аймар том дэвтэрнүүд байна. Ийм том цүнх үүрч яваад үхэхгүй юу те. За, оюутны цүнхээ танилцуулна. За, оюутны цүнх гинэ. За. Хамгийн эхэнд пенал байна. За. Пеналын дотор за байдаг юмнууд. Оо, энэ миний иддэг байсан харандаа шүү дээ. Энэ нэг ирцэн болт байна. Бохь байна. За, бусд нь бол үзэг бал байна. Дараагийнх нь 4 цаг дарааллаад хичээлтэй болохоор Тарагтай. Тараг болон талын нийцсэн сэндвич байна. Окей. Өглөө нүүрээ будаагүй гарсан будагнууд. Будагны кошлок байна. Окей. Ой, бэч та ийм торон кошлок байх юм бол энэ будагны чинь юу ч ингээ зөвхөн дотор чинь ингээ порхихгүй юу? Будагнууд. Баян оюутан байна. Охидууд ер нь ийм байдаг шүү дээ. Тэ? Ер нь охидууд ийм дандаа тараг марагтай явж идэв шүү дээ. За, энэ дотор их юм байгаа. Энэ дотор аюу их юм байгаа. Шүдний цойз. Ам зайлагч. Аппараттай болов уу? Нүүрний мист. Нүүрний мист. Гарын тос. Найзалдаг шүдний оо. Шүдний оо. Хиймэл нулимс. Уруул өнгөлөгч. Уруул өнгөлөгч. Саван байна. За, тэгээд тэр нөгөө эмэгтэйчүүдийн нэг юм байна. За, даамсаг байна. Тэгээд хоёр дэвтэр байна. Хичээлийг бол Ямар аймар том дэвтэр байна. бичиж байгаа. За, лекцийг хөтэлдэг юм байна. Нарны тос байна. Тос, цэнэглэгч. Цэнэглэгч. За, энэ болохоор Түрүүвч байх шиг байна. Түрүүвчин дотор болохоор Автобусны карт, бэлэн мөнгө карт л байгаа үү дээ. За, арын чимээг бол уучлаарай, сургууль дээр байна. Арын чимээ бол гайгүй байна оо. Түрүүвчин болохоор банкны карт, оюутны карт, автобусны карт, иргэний үнэмлэх. Аим зүгээр бэлэн мөнгө зүгээр 20 мянга стаклцсан байдаг шээ. Сая. Hello YouTube. Hello YouTube. Энэ цүнхэнд яваа гэдэг бүгдээрээ үзэцгээе. Йоо, ингээ яриул гоё байгаас тээ. And you can see it's Power bank. Power bank Apple-ийн 10 мянгатай хаа. No way, that's Apple. Миний хөөрхөн дугуйны цоо шинэ харалт. За. Дугуйтай байна. Тэгээд энэ чинь болохоор AC-ийн ном байна. Математикийн AC-ийн дасгал бэлтгэл ном. Тэгээ миний дэвтэрнүүд байна. Glock 17 Generation 4 Silver Slide-тай Extended Mag-тай. Энэ тийм юу sight might-ын солиог байгаа. Тэгээ ийшээ харах юм бол sneaker cleaner байна. Fuck this shit. And яа болохгүй. Тэгээ энэ болохоор юу байна? Миний усны сав байна. Гэхдээ энд өчигдөр wine хийсэн. За bye. No way. Яаж ч утсан яг бол энэ бол Airsoft-ын drill буух те. За, түрүү хамгийн анх эхэлж байгаа чи юу байсан штэ. Sonic байсан бол одоо бол бид нарт бол аюу байна. Pokemon байна. Энэ цүнхэнд юу байна харцгаая. За, баахан патч даасан байна. За. Тэгэхээр бол шууд хичээл үнэтэй. За, Японы сурж байгаа юм байна. Пенал байна. Бал. Мөнгө. Окей. Тэгээ нэг малгай. За. Тэгээд Гээл байна. Тэгээд бол за нэг юм гель байна. Арсны гель байна. Нарны тос байна. Аа, нэрнгээс нарны тостой байгаа даа мó. Чийгшүүлэх тос байна. Даа. Тэнэглэгч. Өө гоо сайхан ертөнцийг авчижээ. Хөвгүүдийн цүнхнээс нарны тосоод нарны тос, чийгшүүлэх тос бүр зэрэгцээд байж байгааг харсан чинь гоо сайхан болж ертөнцийг аварсан юм биш үү? Нүүр угаагч уу? Аа. Яритай. Бэлгэвч байна. Кондом. Окей. 0.02 мм. 0.02 мм. What? Цүнхэндээ чи нарны тостой, цүнхэндээ чи чийгшүүлэх тостой, цүнхэндээ чи вак үсний гелтэй явж байгаа. Дээрээс нь чи шүдний ooтой явж байгаа. Нүүр цэвэрлэгчтэй явж байгаа чи над бэлгэвчээ бол ашиглаж л байгаа гэсэн үг. Шутисын томото оюутан #shutисlife #normalтэй #enjoy life. Зүгээр хоёр үнэ нэг home guard гэсэн үзэг гэстэй пенал гарч ирж байдаг шээ сая. Хамын хувьд бол priority бол тодорхой байгаа байхгүй юу? За урдаас юу гарах харцгаая. Энд чинь тамхи vape гарч ирэх нь гэж би тааж байна. Аа үгүй санитаж гарч ирж байна. За vape байна. Хурууны илээд ах шүү. За. This life. This life. За мистер шинэ үгсэн хүсэлтээр What's in my bag хийхээр эхэлсэн байна. Намайг Сума гэдэг. За цүнхний гаднаас эхэлье. За Сомо Солонгост байгаа аа оюутан гэхийн ч бас цаашаа ажиллаж. Нэг ээжний малгай. Энэ тоглоомны юмнууд хоцсон. Тэгээ өнөөдөр бороо орж ирсэн болохоор шүхэртэй. Тэгээ сургууль дээр байна. Бакалаврын оюутан болсон байгаа. Окей. Аа тэгээд окей. Нэг мөртэй зүнх. Харсан. Тэгээ семестр эхэлсэн жоохон завгүй л яваад байна. Hoodie. Hoodie өглөө бороо ороод байхад нь дааш магадгүй гэж авсан. Тэгээд сургуулийн нэртэй сургуулиас үнэгүй өгсөн байгаа. Окей, nice. Сургуулийн merch. Найз охины аяга байна. Өглөө гарч ирсэн ус уух гээд. Аа нэг найз өнөөдөр үсээ усна гэдэг үсний машин авчирсан. Орой найзтайгаа нэг ганц хоёр пиво суугаад үсийг усаар шийдсэн. Окей. AirPod байна. Найз охины зураг байна. Автобусны карт байна. Пөө, бүр автобусны картан дээр явуулсан. Окей. Байна. Кармалчи хийж аваачлаарай. Ээж аваачлаарай. Окей. Pad байна. Pad байна. iPad. Үзэгтэйгээ. Үзэгтэй. Окей. Тэгээд Солонгос хэлний хичээлийн ном байна. Topic 2. Солонгос хэлний хичээлийн дагалдах ном байна. За, exercise book байна. Юу гэдэг билээ? Power bank. Power bank байна. Шиг харагддаг. Тэгээд үзэг бас сургуулийн нэртэй харандаа байна. Окей. Тэгээд соруул байна. 500 вон байна. 500 вон байна. 1250 төгрөг. Энд юм байх хэвээр доо. Салганаас. Яна ингээд чийж юм байна. Карт байна. Картын мэдээлэл бусад аваарай. Юунд шалны халагдсагаад өргөцсөн чинь ингэж тийм байлээ. Тийм. За тэр болсон доо баярлалаа. Гва мом гинэ. Пүү ээж юм бах та. За, оюутан биш, сурагч биш. Сэтгэл хэцүү хэцүү 16 тай. Гэхдээ 6 настай хүүхэдтэй. What am I doing in life, man? Надтай хэцүү эмэгтэй энэ чи 6 хүүхэд нь сургуульд орж явахад мань нь энэ чи хүүхэдтэй хэцүү хүүхдүүдийнх нь цүнхэн дотор юу байгааг харж өөрийгөө баясгаж байдаг шасаа. Ээжийн цүнх байна. За, хүүхэд том болсон болохоор хүүхдийн юм байхгүй. За. Үнэртэй ус байна. Үнэртэй ус байна. Нүүр чийгшүүлдэг цацдаг. Та нь марамлаад явж байна. Яа, гэхдээ намайг ээжүүд үзэж байгаа ёстой. Хүүхдүүд ш. Тэр юм байна. Харааны шил зүүдэг болохоор харааны шилний сав дотроо болзууртайгаа байгаа. Гарын тос. Гарын тос байна. Кушн байна. Кушн байна. Сүүлд авсан өчигдөр жоох уншсан ном байна. Дотроо номын авчиртайгаа. Энэ манай нөхрийн бэлдсэн, энэ манай хүүхдийн бэлдсэн энэ номын авчир байна. Окей. За, ээжийн зүг дууслаа. Одоо хүүхдийн хичээлийн зүг. Би 6 настай 2 ангид сурдаг. Би гараа угаахдаа энэ налчуурыг хэрэглэдэг. Тэгээд би ийм салфеток авч явдаг. Ангидаа. Би гаргачих. За. Тэгээд би ингээд ангидаа хоолоо иддэг. Тэгээд би хааяа хоолоо иддэг. Тэгээд миний гутлын уут байна. Би гутлаа сольж явдаг ангидаа. Тэгээд доор өлгүүлчхээд анги руугаа явдаг. Окей. Тэгээ миний өнгийн харандаа байна. Вау. Аймар том өнгийн харандаа байна. Пенал энэ Аймар том пенал байна. Spidey гэсэн. Пүү, Spider-Man-ы пенал. Тэгээ миний Юу вэ? баллуур ийм олон ширхэгтэй. За. Ийм. Пүү. Энэ дотор нь ийм. Пүү. Энэ хоёр дотор ийм юм байдаг. Тэгээд энэ дотор ийм юм байгаа. Ийм баллуур. Энэ хааяа салчдсан байлээ. Ийм баллуурууд байгаа. Аа, өнгийн дараалал буцаагаад хийж байна. Буцаагаад нийлүүл. Тэгээ энэ пак гээд дуустал нь хаахгүй бол уначихсан байлээ. Аа. Тэгээд миний харандаа байна. За. Харандаа. Цаана үзэг бал байх шиг байна. Тэгээд миний математикийн үзэг. Математик үзгээ. Энэ бол нэг анимын хүн байна. Энэ миний шугам. За. Миний хайч үзэг хоёр. Энэ монгол хэлний үзэг. Ямар ялгаатай юм бол? Хайч. Тэгээд пеналын доторх дууссан. Энэ миний дуу хөгжмийн ном. Энэ ийм хоёрдугаар анги шинэ ном. Миний шинэ ном. Тэгээ хүн орчны шинэ ном ийм юм байлээ. Оо, бүх номоо хавтастай цүнхлээд явдаг юм байна. Ийм юм байлээ. Тэгээд миний дэвтэр байна. Энэ хүн орчингийн дэвтэр байна. Чинд төгс бол багадаа бол дэвтэр үзгээ бол байнга гэдэг байсан. Ном. Ээждээ байнга зодуулдаг байсан. Оо. Тэгээд миний математикийн ном. За, ингээд миний цүнхэн дотор Миний дэвтэр ном бол тэр чигтээ жигнээл очдог байсан. Тэгээд усны сав. Энэ миний усны сав. Вау. Ийм усны савтай. Оюун ухааны академид явж байсан юм байна. Тэгээд энэ яг хаашаа онгойлгох нь мэдэхгүй, тэгээ би онгойлгоо сурсан. Зүүн тийшээ эргүүлж ингээ онгойлгох юм билээ. Тэгээ баруун тийшээ эргүүлж иж хаадаг юм билээ. За, ингээд өөр үзүүлэх юм байхгүй, дууслаа. Энэ манай анги дээр нэрээ коктейл 1000 төгрөг 1000 төгрөг авч явдаг. Окей. Тэгээд коктейлоо уудаг. Яг ингээд завсарлахаар нөгөө нэг коктейл хийж өгдөг хүн нь явцдаг. Тэгээ хичээлээс өмнө уухгүй бол <laughs> нөгөө нэг яг хичээлийн дундуур гарахаар яг юу заасныг мэддэггүй. Аа. Тэгээд би хичээл дээрээ жоохон нус гоожоод байдаг болохоор энүүгээрээ арчдаг. Энэ нойлын цаасаар нээдэг. Нарийн дараа нийт юм биш арчдаг шүү. Тэгээд өнөөдрийн энэ бичлэг дууссан.